Зэ солонгийн доо гэсч юм ингээд 7 сарын өвөл гэдэг. Уцаас ингэж малгайлаа орж ин да. Ай ийм л яаш штэ. Ни гоё юу нөө? Дэлгүүр багш гэн тий. Царцаг алдсан уу? Байгүй. Байна. Ингээд л чи таа. Дээ чи. Үг чи нөө? Ага шаарчсан ба. Аагүй. Хоёр орсон зүс хайгаад шүү дээ. Кассеттэй загшлал гэдэг арга байна да. Тусан зингл. Тусан зинглийн арга гэх юм одоо юу гэх тээ. Тусан зингл. Дөнгөлгөө явуул гэж юм шиг дөө. Хорны өндгөр мэдрээд байна үгүй юу? Аа за. Сайн. Гой үсэрлээ. Хоол. Хоол яасан? Шидтэл татчих байна да. Хөш сайхан юм биш үү? Дэжгүй юм байна те. За ингээд эдрийн голын Тэрүүн тэрхийн голын загас хараалсан. Одоо эдрийн гол энэ. Линок харуулж байна да. Зэ манай ямар ч хэсэн шилнийгээ загсаа гаргаад ирэх шиг боллоо. За. Сингл. Тосон цингэл хотын кассетны арга гэдэг юм аргачлалтай загасны. Цингэл хожуулын гол дээр төдий асацсан сууж байна. Get up now, me, okay, you're the one thing, get up me.
үзик тавьсан гэд сайхан тоон литр архтай арга тавьсан гэд хөрсөн шатахгүй гэд ийм давхар явгаар талхныгаа хайрцаг нь гал түлээл ингэ сууч өндрөө сайхан байна уу бүх юм сайхан байна сэрүүхэн ялаа шумал байхгүй галын талаар сууж хат гоё аргал төлсөн даргалаас өр юм байхгүй ганц нэг айлын үлж өндрөөс мод толсон надаа ингээд уугаал яж вэ да нэг юм хөө ингээд байхан сон маа нэг юм болцсон ингээд нас нарх юм бол иймэрхүү тэгээд тэнд гэрэл ор гэл өч энэ та иймэрхүү маягтай л байна ингээд сар марчрах сайхан байна өө зин зинхэ сараарс ийм сайхан том айрс гэдэг юм байна. Яа том. Сайн гэдэг. Опа. Сахарис шүү. Аа гарч ирсэн. Тааш таах. Биш гарч. Дин том хайрс. Спенд. Ямаг яаж болохгүй. Гарч ирэн тээ. Энэ бол линок хайрс шүү дээ. Ой сах сах за. Бүр явчихсан юм байна. Харуултай. Ой. За. Ох ин жарах юм тий. За харай. Өөс. Жарах юм тий яраа л яваа. Нилийн нүсэлтлээ. Замуу я, хариус мүнэстэ мүүжж байгаа бах. Мангар хариус. Хэстэ, мах хултан яалай. Гарч өгдөгөө. Спасибо.
Энэ том арисууд нэрээ. За энэ ч их та мах болсон хөрхи. Сэрэн том хариуснад. За байж та байж та. Сайхан. Яан зэ. Уф.